Сонгуулийн хугацаанаас өмнөхөн байгуулагдсан тусгаар тогтнол эв нэгдэл эвсэл өдгөө бусад нам эвслүүдтэй хүч тэнцэх өрсөлдөж иргэд сонгогчдын итгэлийг хүлээсэн нам болж чаджээ. Тэр дундаа тус намаас нэр дэвшигч Жамсрангийн Батболтыг чингэлтэйчүүд улс төрд хэрэгтэй зөв бодолтой хүн хэмээн дэмжиж байна. За сонгуулийн сурталчилгааны маань ажил амжилттай өндөрлжээ. Шонхор цах бол манай чингэлтэй дүүргийн 7-оос 10 дугаар 11 дугаар хорооны иргэдийн ажил амьдралыг залгуулж яадаг энэ бол маш чухал зах. Тэгээ энэ захийнхны ажлын байр хүмүүсийн ажил амьдралын байдлаа танилцлаа. Тэгээд өдрөөс өдөрт хүмүүс манай намыг за миний биеийг дэмжиж ирж одоо дэмжинэ гараарай сайн ажиллаарай гэж загчаагаад нь бол үнэхээр урамтай байна. Хамгийн гол нь миний одоо нэг санаа зовж байгаа юм энэ сонгуулийн үр дүн Монголын ард түмний одоо санаж хүсэж яснаас хийсэн сонголтоос өөр болчихгүй гэдэгт их санаа зовж байна. Сонгуулийн сурталчилгааны үеэр нэр дэвшигчд ёс зүйтэй байж шударга өрсөлдөх нь чухал байгаа. Тодорхойлбол Монгол ардын намаас төрийн албан хаагчдыг хоморлон хаалж мөнгө өгсөн хүмүүсээ суулгана гэж байгаа нь үнэхээр эмгэнэл гэж онцоллоо. Монгол улсад нийт 190 мянган орчим төрийн албан хаагч байдаг байна. Ялангуяа Монгол ардын намын хийсэн тэр одоо сүлжээний бизнес төрийн албыг сүлжээний бизнес болгосон тийм ээ. Бүх төрийн албын одоо алх мэргэжтнээс дээш албан тушаалуудыг бол үнэлж авилгын одоо юм сүлжээний бизнес болгож сонгуульд оролцож байгаа нь бол тодорхой болсон байгаа. Тийм учраас энэ маань бол Монголын төрийг хууль бусаар авах ийм үйлдэл болчих үедээ гэж би санаа зовж байна. Ялангуяа Монголын төрийн жинхэнэ албан хаагчдыг Монголын төрийн төлөө үнэхээр чөмгөө дундартал зүтгэж байгаа төрийн албан хаагчдаа бүгдээрингийн хална гэж байгаа нь бол үнэхээр аимшигтай сонсогдож байгаа. Сонгуулийн сурталчилгааны хугацаа дуусж байгаа энэ үед нэр дэвшигчд нь шударга өрсөлдөж иргэд сонгогчд нь мэрэгэн сонголт хийхийг нэр дэвшигч Жамсрангийн Батболт энэ үеэр онцолж байсан юм а.